За. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ статистикийн тухай хуулийн 13 дугаар зүйлийн 1-р хэсгийг үндэслэн Монгол Улсын хурлын дарганы санал болгосноор үндэсний статистикийн хорооны дараагаар Батмөхийн Баттавааг томлох тухай асуудлыг Эдийн засгийн байнгын хороо 2021 оны 1-р сарын 19-ний өдөр хуралдаанаараа хэлэлцээд үндэсний статистикийн хорооны даргаыг томлох тухай саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Батмөхийн Баттава нь 2002 онд нийслэлийн 11-р дунд сургууль, 2007 онд Тайваны Мингчуаны их сургуулийг бизнесийн удирдлагын бакалавр, 2012 онд Люксембургийн их сургуулийг банк санхүүгийн шинжилгээ ухааны магистр мэргэжлээр төгссөн, мэргэжсэн санхүүгийн шинжээч цолтой. Тэрээр 2007 оноос Монгол Банкны төлбөр тооцоо бүртгэлийн газарт эдийн засагч, валют, эдийн засгийн газарт дилер, зах зээлийн газарт нөөцийн удирдлагын хэлтсийн захирал, судалгаа статистикийн газрын захирлаар тус тус ажиллаж иржээ. Хилцүүлгээ явцад улсын хурлын гишүүнцээ даваа сурын. Эдийн засгийн төсөөллийг хийхэд статистикийн тоо мэдээлүүд үнэн зөв бодиттой байснаар илүү үнцэнтэй, ач холбогдолтой бодит үр дүн гардаг. Ийм учраас мэдээллүүдээ улс төрийн нөлөөгөөр гаргаж ажиллах дотоодын нийтэд хүн экспорт, макро эдийн засгийн үзүүлэлтүүдийг гаргахтаа бодиттой байлгах, гарах харгалзлаа өөрчлөх чиглэлээр анхаарч ажиллах. Улсын хурлын гишүүнтэй дорч ханд болорчлуунаар статистикийн тоо мэдээлэлд ус төржөөгүй байх, тухайн салбарынхаа анхан шатнаас эхлээд бүх үе шатнд бүрд нь ажиллаж үтсэн мэрэгсэн мэрэгчнүүдэд салбарыг хариуцуулж ажилуулах. Улсын хурлын гишүүн байж авахлан үндэсний статистикийн хорооноос гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийг энгийн түвшний хэрэглээ болгож занших, иргэн төрийн байгууллагын хувьд статистикийн тоо мэдээллийг бүх шийдвэр гаргалтад ашигладаг, үүний дагуу төлөлт хийж нийгмийн харилцаанд оролцох соёлыг тогтоохын тулд ажиллах засгийн газар, Монгол банк үндэсний статистикийн хороо төлбөрийн тэнцлийг гаргах бодлого дээр хамтран ажиллаж дараагийн түвшинд гаргахаар зорж ажиллах. Улсын хурлын гишүүн Чэ Ганбаатар статистикийн тоо мэдээллийг шийдвэр гарах түвшинд заавал анхаарч үздэг. Улсын хурл бусад төрийн байгууллагын хэрэгтэй мэдээлэлээр байн хангаж ажиллах. Улсын хурлын шийдвэр гарах үйл ажиллагаанд тус байгууллагын төлөвлөх зүйллийн эрхтэйгээр заавал оролцох байх гэсэн саллуудыг хэлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ үндэсний статистикийн хорооны даргаар Батмөхийн Баттавааг томлох тухай асуудлаар эдийн засгийн байнгын хорооноос гаргасан санал үнэлтийг хэлсэн тогтоолын төслийг баталж өгөхыг тав хүсэн сүсэ. Анхаарал татсан баярлалаа.